байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Дурлалт хосуудад дурсамж билэглэж, амьдралын хууцыг бичилцэх Merlot Ars. Их дэлхийн үржил шинийг олон жилийн мэдлэг туршлагатай хослуулсан Pinogrigio. Найдс нөхдийн үзэл бодол, хүсэл мөрөөдөл өөр боловч тэдний сонголт жимслэг зөөлөн амттай Cabernet Sauvignon. Хайртай дотны хүмүүсээ тайлж, ад жаргалаа хуваалцах төгс зөвцөл Sauvignon Blanc. Зон зонд шишигдсэн амт Hardes. Боддог юу юм хий. Өдрийн хайр байдаг болол өдрийн хайр, намрын хайраа. Цагийн хайраа. Хойл ингээд гэгэн хайрын сайхан ийм өдөр заяа. За. Машинд ингээд гунгилж явахгүй. Хайрын дугаар баталтай. За. Чиний дугаар ахгүй. Чи өөрийнхөө дуунуудыг дуулах юм бол шууд дийлчин. Чи ч одоо 200 гаруй хайрын дуутай хайрын илч дуучин пофт яваас ирчмээ гэж. Тэгэхэр чи одоо хэцүү болчихлоо шээ. За чи эхлэхөө. За тэгээ. За. Хайрын дуу, миний хүслийн дуу. Хайрын мянган шувуудан хар цаар мэн байсан жирэгнэ. Өлөх ишгүй хайр гэж байдаг юм байна. Үй олны почгаса үлгэрийн орны жаргал сайтач бодод даасан сайхан мэдрэмж хайр. Энэ миний хайр Роботтук бол Хайртай Хайртай би чамда би хайртай Хайртай чамда Хайрын бурхан чи минь хан байна Хариулч надад хилээд өгөөч Чамайг би явсны дараа Хичнээн ихээр хайрлавдаа Комистонер хайртай гэдэг. Чи ямар хайртай лээ? Хайр, хайрли чамайга, хайрли чамайга. Дүрүрүрү. Хайрли чамайга, хайрли. Чи өөрийнхөө тоолож байгаа. Бодож штэ тэр оронд. Хайрли чамайга, хайрли чамайга. Хайрт мен тэр сарыг хардаа. Чи ямар байсан? Чинийхэг бол би болсон штэ. Чи тэгвэл түрүү надаас удаа идчихлээ штэ тудлаа. Юу гэсэн чинийхэг бол би болсон штэ. Зураг авахгүй багтчихлаа. Надаас надаар дуулууч хийсэн удлаа боли боли. За тэгвэл өөригөө. Минийхийг оролцуулахгүйгаараа. Хари. Опш. Чи дуулчихсан штэ. Дуулчаад дахиад эх гэдэг ятгаад. Ямар мохоо юм бэ чи? За чи дээдсэн шүү. Чиний өнөдрөө харахаар. Тэнаа чинь ямар ч хайр авахгүй шүү. Оо тийм байна. Атас та би дэлгэцэн. Чиний өнөдрөө харах. 2 жил цагаан сар хийхгүй хаар ямар? 2 жил цагаан сар хийхгүй хаар ер нь бол тэгэл ласчлаа шүү. Найз нас өөрөө аавыгаа алдсан болохоор угаасаа цагаан сар хийхгүй байгаа болохоор тэгээд яг хүмүүсийнхэн чиг дагаал, хүмүүс орныхаа хуулийнхаа дагуул байжинда гэртээ хүүхдүүдтэйгээ буузаа идэлтэй. Чиний цагаан сарын дуу байдığım хэлсэн шүү дээ. Тийш тийм нэрээ. Би харин мэдэхгүй. Тэрнээсээ хэсгээс айдууны ихшгэн зингэр хаадаг айлтай чаа. За тэгээ. За, хотлоороо та бүхэн минь сайхан шинэлцгээж байна уу? За, тэгээд гэр гэртээ сайхан шинэлээд тий. Бага үзтээ та бүхэн дээр зөриүлээд миний бас дуулсан цагаан сарын дуу маань юм ба ма дуулж хүслээ. Цагаан сарын шиннийг болоод ирлээд эхо цагаан сэгийгээ гадна дэвсэд Тэнгэр бурхандаа мөргөлөөд өхө хоёр сарын шиннийг Болсоо да ирвэл дэхо
За ингээд Монгол зан олон минь илгээрэн хамглан төрлөөрө төвшин хамглан байж ирж байгаа үхэр жилдээ эрүүл инх савл саруул байж энэ муухай өвчин зовлонгоос хангижрахын үлдэг дэмбрэлтэй өрөөлийг өөдөөд нь өргөн дэвшүүлээ. Сайхан цаг ирэх болтох бай. Хураа! Хураа! Өнөө тийм шау уучи сэтгэлтэй чи яа. Би яасан? Шоу чи сэтгэлтэй чи өөрөө дуулуул бодо. Дараа нь шоу уучи чи юу таа. Бөмбүлээ. Хөөе, чи миний багын нэрийг мэдтээ юм уу аамир? Мэдтээ хилээ мэдтээ аамир. Яна, бүр төмөнд зарлчлаа шүү дээ. Юу? Надад нэг сүрприз чим шиг, бэлэг чим шиг, гүү чим шиг нэг юм байна. Тэр чи нүдэн анжиж би орлоо. Юу чи миний гарт юу байгааг тааж чадах юм бол би чамд өгөн, тааж чадахгүй бол эсвэл нүдэн аних юм бол би үрд нисэн одлоо. Үүрд нисэн одлоо өөх гээд байгаа юм байш. Тэхүү яах вэ? Амтэн амтэн биш үү? Тэгээ намайг айлхгүй. Айлхах юм биш бэлэг гээд байгаа. Аа за за за. За нүдэн нүд жоохгүй шүү. За тий. За одлоо. Дарара. Аа дан дэ. Дарара. Чи яасан шууд болдог ирсэн мэнэ гэж бодсон уу? За гараа урагшаа олох. Амтэн амтэн биш үү? Тий. Хана. Ингээ хүрээд хайрцаг байна. За юу хайрцаг нь ойлгомжтой шүү дээ. Хинч бариад хайрцаг нь мэднэ. За тэгэнгүүт хайрцаг дотор юу байгаа вэ? За би дөхүүлэн заяа. Хайрцаг дотор амар хүнд юм байна. За шин шууд өөрөө барьж болно. Амар хүнд юм байна. За тэгэнгүүт ингээд хайрцагаа үргэлжлүүлээ. Ой юу зохоогүй шүү. Бидний чинь нэг хэсэг шүү. Нүдэн нэг. Миний тамаг зохоод байна. Энэ хайрцаг дотор юм байна. Гоё. Шил мэлтэй л юм аа. Шил мэлтэй. Тийм. Виски юу? Энэ гоё юм л баг шиг шүү дээ. Юу юм бол? Ич бүрдэл мөрдөл. Сет мэт. Гоо сайхны юу? Гоо сайхны ч юм уу. Тийм л юм шиг харьцдаг. Гоо харьцдаг гоо сайхны. Адуур тууцтай байхыг бодоход аюу гоё бэлэг болгож байна. Сайн миний толгойд нэг мөхөрөөд шаар мартаа тий. Шаар мараа. Ич бүр бэлэг аваад сурцсан байна уу. За нүдэнэ баяр хүргэе, баяр хүргэе. Гинэ харин баярын өдөр анд найз чамда Nature Republic-ийн миний нэрийг Сэлигээд бичгтэй брендинг билгэж байна гэж. Тэнг чад биш нэг хэрэг. Баяр нэг старлж байгаа. Өрхөө. Уу яруу юм. Бөмбүлээ гэсэн шүү дээ. Хутлаа нэг цагаа. За шарын би хамгаалж байна. Шарыг нь мэсэхгүй барьж байгаарай. Nature Beauty Republic ямар байна бэ? Гоо сайхан бүтээгдэхт хүм бэ тий. За миний арьсанд таарсан бүтээгдэхт. Тэр чинь юу лээ? Холмох. Хуурайдуул ачтай тий. Холмох хуурай. Алимгоос нэгийг авчих. Hair blending cream гэж ямар гоё. Энэ бол яг цэвэр байгалийн гаралтай юм байл да. Nature Republic гэж. Тэгэхээр тийм essence байна, cream байна, нүдний тос байна, эмүүс тонер байна. Миний бүр яг нүдний гоо сайхны бүтээгдэхүүн дуусаадсан. Ямар гоё юм бэ? Тэгээ ууса нөгөө дуучин сэрчмэд өгөх гэж байгаа юм гэдэг. Чамд зориулж холмог арьстай байхаа гэж яваад. Тэгээ энэ миний хичээлж байгаа хөх. Аа, яста мэдрэмжтэй шүү, лаг шүү. Тийм шүү. Тэгвэл нэг үнсч. Энд орно юу гоо энд орно. Энд цаасан дор нь юм хүн байгаа юу? Баггүй яггүй одоо ингэ болно. Арай арай шоукатай юу юу? За ярьж сайхан цогоо байвал. Тийм маш гоё нэ Nature Republic-ийнхэн бүр ингэ сэтгэл гаргаад миний нэрийг бичээд ийм гоё шаар хийгээд тэгээд ийм гоё ком явуулсандаа аюу баяртай нь би энэ гэрте хэрэглэн гэж бодож байна. Тэгээ бас хүмүүс маань ч гэсэн энэ бүтээгдэхүүнийг аваад бас тэ хайртай хүмүүстэй бэлэглээд гэгээ харийн баярын одоо баяраа сайхан тэмдэглээсэй л гэж хүсэж байна. Хамтран ажиллагч байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Хамтран ажиллагч Hardis 100% шигшигдсэн амт. Хамтран ажиллагч уудаг ногоо жимс Kagome. Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч илүү чанарыг илүү хямдар Имарт. Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч Mr. Eco Organic та гэр бүлдээ хамгийн сайныг сонгорой. Хамтран ажиллагч бидний жаргалтай мөчүүдийг хамтдаа хуваалцах Rafaelo.
нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч аз жаргалтай айлын амра молон гал голомт Аква Вилла. Ирүүл хүнсээр хайрлий. Бил хаус өрөл тэжээлийн үйлдвэр. Та гэр бүлдээ хамгийн сайн сонгорой. Мистер Рико Органик. Яг оройд өдөр болгон уулзмаар юм байна. Ирчүүдийн дарс калфа. Өөдлийн аргаар өсөгсөн. Гарал үүссэн тодорхой. Ирүүл бэлчээрийн малын махаар бэлтгэсэн талын монгол бүр шиг монголчууд дан зориулж байна. Мэргэжлийн тогоочин жороор бэлтгэсэн. Гараар татсан махтай. Эрүүл мэндийг дэмжих нэмэлт шинхэн орц. Гишүүн, хунчир зэргийг агуулсан ясны шүлөр зурсан гурилтай бүтээгдэхүүн хэрэглэгч танд хүрэхэд бэлэн боллоо. Монгол хүний эрүүл мэнд дагахлааг дэмжих цэвэр эко хүнс. Талын монгол маш. Чиргэлтэй гэрүүлийн сонголт эрүүл чанартай хүнс. Дархлааг дэмжих талын монгол банш. Үндэсний бренд бүтээгч Green Group. Alpen Gold шоколад тэнцүүлж байна. Тодоос тод төгс амт. Хүмүүст зориулсан бидний дуртай шоколад. Alpen Gold. Та баяр үсэлтэй хормоо мэдрээрэй. Гэрээсээ учрын золгож гэр интернетээрээ сайхан шинлээрээ. Холестериний хэмжээг бууруулж, цусны эрэлтийг сайжруулан, ходоодны хавдраас сэргийлснээр биеийг хөнгөн, эрч хүчтэй болгоно. Үндэсний брэндтэй урт насалж, удаан жаргаарай. Давшаа, үндэсний брэнд. Гэрээсээ учрын золгож гэр интернетээрээ сайхан шинлээрээ. Украин улсын номер 1 үржишимт жимсний талбайгаас таны гарт амин дэмээр баялаг дархлын тогтолцоог эрчимжүүлэх 100% байгалийн гаралтай жимсний жүүсүүд бодогч бодисгүй, консервантгүй, тогтворжуулагчгүй шинэхэн жимснээс гарган авсан хамгийн өтгөн жүүс хайр хаан байна тэнд садууч. I can feel my heart
and it's fit to burst. I try to clean it up, but I just get worse. Хайрын тарс миний хизүү толднууд их нүдэг шаарддаг тул та персил гелийг туршаад үзнэ үү? Угаалгын нүдхээс хоёр дахин баг хэрэгтэй бөгөөд давууны гүнд нэвтэрч толбыг илүү сайн арилгана. Илүү гэдэг нь баг. Персил гел рүү шилжээрэй. Гэрээсээ учрын золгож гэр интернетээрээ сайхан шинлээрэй. Та гэр бүлдээ хамгийн сайнийг сонгорой. Мистер Рико Органик. Мандлын засч байгаа нэг юм нам балтаа бараа. Аа энэ ч одоо би одоо зав руу харч чадахгүй байна. Зүрхийн мен зүрхэнтэн гутгалах үед. Чам хоогоо дэхэд ерөөс ирүү мулт салтаа дэлэв явж байна. Гэхдээ өнөөдөр сайхан валентингийн хайрын өдөр шүү дээ. Зүгээр хайраа гэх хэрэгтэй таахгүй. Валентин өдөр чи яах юм бэ? Валентин өдөр. Валентин өдөр бид ямар хамаатай юм бэ? Ямаа хэрэгтэй юу? Хэрэгтэй. Аа за. Ямаа нэг гоё угаагаад, сарымсаа гоё хийх. Аа, арилгах хэрэгтэй. Тэгвэл миний хоолны чинь нэр юу юм ер нь? Миний хоол болохоор Сели Салмон гэдэг нэр шүү дээ. Сели Салмон. Эс эс ээ? Тэ, хэрэгтэй эс эс. Sexy Salmon Sally. SSS юм уу? Тэ. 3 S шүү, тэ. Sexy Sirchmas Salmon юм уу, тэ? Тэ. Өөртөө бас амар нэр гэж байгаа юм шүү. Ийм мартын ногоо могоо бүхнүүд нь гоё шинээрээ гоё юм аа. Энэ дагсны мохоо юм бол одоо амталт үзэл мэд идэн дээ. Энэ дагсыг бол давс тагчаага түүтэн усны угаах хэрэгтэй. За маш их хэмжээний мөнгө орж ирвэл хамгийн их нь юу ах вэ? Маш их хэмжээний мөнгө орж ирвэл юу вэ? Хасрамжийн газраас амар олон хүүхдүүдийг үрчилж авах. Би миний мөрөөдөл тийм байхгүй. Оо тийм. Олон хүүхдтэй бол мөрөөдөлтэй. Тэгээ өөрөө олон хүүхд гаргаж чадахгүй болоход хасрамжийн газраас хүүхдүүд ахансан гэж нэг урд нь би очиж явах та. Ялангуяа нарийн хасрамжийн газраас тэгж бодож байсан. Би одоо шал өөр юм бодож байсан байхгүй. Чи юу? Ингээд юу тэмдэг гайхуулж байгаа байхгүй би. Би онгоц цавд юм гэж боддоос юм. Аа онгоц цавд. Хэний суулгаад явах нь вэ? Бритэгт. Тачи ирсэн. Танд хүн байна ашгүй. За. Угасаач танд хүн гэж хэлсэн тийм. Чиний таалагдсан хүнийг ирүүлсэн үү? Оо, за. Ээ. За. За, хатаар хатаар. Я хаан амдам ээ. Өөрсдөө. Өөрсдөө чинь үнийг авах. Төрөөд байгаа улаан сайн жагсан шүү дээ. Шууд авчихсан. Хоёр чи харин нэг хоёш. Амман болоод хүрээний хоёр болоод ян янз байгаа штокуд хийсэн байх шүү дээ. Тэгээ хөрх штокуд хийсэн байна. Маск авчих. Маск авчих. Гараа амьдчи. За гараа. Гараа. Гараа амьдчи. Зя. За хизээ юм гоё. Том хаанст орчихо баяжаад. Өр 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 өр. Өр гэж. Хой дулаах юм биш те. Харин тийм. Одоо харин 2 сар гараад гадаач хайтайхан болчихом шүү. За. Би ишээ. За дэше морил. Тимка дэшээс. Аа.
За тэгээд шууд сууч юм уу? Шууд сууч. Өнөөдөр ерөөсөө сэлийн үйлчлэл. Шууд сууч. Шууд сууч. Жаг суужгаад гэр оронтой чинь танилцсан шүү. Хэдэн өрөө юм? Нэр хэдэн өрөө юм? Өрөө гэр дур. Манайх сууч. Үргэлжлээ яасан. Алуур хийж. Хүүхдүүдээ гэр гэртээ тавьсан. Өөрөө хүүхдүүд болж ирэхгүй байх. Хүүхдүүдээ гэр гэртээ гинэ. Хуурамч тэлээлээ хань. Одоо уцааж ойлгохоо байсан шүү дээ. За орж ирэнгүүтийн үсгэцэг нүүр амаа мянсах шууд бичсэн үү гэм шиг. Тийм. Тэгээ та ирч одоо хундаан сайтай хүмүүс сайн. Баярлалаа. Тэгээд энэ хайрын өдөр ирж байгаа юм чи одоо тэгээд улаан ундаагаар дайлаа да. Аль нь уу? Алчаа. Би нэр цайны дэж сүү авчихсан шүү. Сүү тараг. Сэлитэ бэри та. А нэр тийштэй тий. А нэр тий. Тэмхэ надад өгөхгүй өгөө байгаа юм байна та гэж бодохгүй. За шууд асуултаар эхэлчихв. За тэгэхээр сар шин бол энэ жил тэмдэглэхгүй. Яахаа. Хайр ясан сайхан шинэлсэн үү гэдэг. Айл мал эсэ үзүүлэх гэдэг. Онлайн нөгөө залгалт хийгээд. Тий, уцаар их ярилаа. Айгүй их групп чатаар нөгөө ингээд холуулаа холбогдлоо. Тэгэл оо санаахан яаж ирэх чинь. Тэр нөгөө гэр гэртээ хийсэн нөгөө бууц. Тэрийг камераараа харуулаа. Манайхын юм, танайхын юм гэх. Оо, танай садуудаа юу хийгээд юм гоё юутай харагдаад байна. Харагдаад тийм ээ. Энэ нэг амсангууд нэг ийм амттай гэдэг амтыг ярьж маяг л нэг. Тиймэрхүү л. Зяан доо. Гоё сүүтэй цай хөөс нүгүү зүгээр зүгээр тий сүүтэй цай санаагүй шүү угаасаа сүүтэй цай гээдсээ цүрдээд л уцсамаар цагаан цагаар тийм биз дээ яг ингээ үнэн ярьчихад байгаа байна сүүтэй цай санаагүй шүү би бүр өнөөдөр бүр албаар загас шаарч байгаа хайрын баярын өдөр тий хайр манай угаач гинэ өөр хоёр өдөртөө яг энд бол ингээл хүмүүс явуулчихсан хоноолаа гэдэг яг амьдрал даа яг чиний амьдрал даа мөн заа гэрэлхнээ явуулчихаад хоёр хүн шээл Эхдээд нөгөө маргааш дахиад ажиллах юм байна тийм ээ тийм. Төгсрээд явж байхаар одоо амархуу тагвал. Тийм. Би яг асуусан. Та хоёрыг хинэн дээр гах уу? Тэрний үсэг үү? Хийв. Чи хилдэж буудалцаад хинэн яаж дээр гарах вэ? Ер нь тэгэл Тэр чинь айдад нэг дээр гардаг шүү дээ. Тийм үү? Яг л тийм. Зэрэгцээл гэж. Тэрний үгсөө гээ. Тэр чинь дээр доороо гарах хойр урдаалх гарна. Дээр доороо гарах гэсэн. Хойр урдаа гараа. Хэрэгтгээрээ нэг дээ. Тэр юу болов юм бэ? Айн уурсан. Урдаа гарч байгаа. Төрүүлж хайж байгаа. Хойлоос нь гарын чанаа чи өрнө гэж өөрөө зурж уурлаа. Тэгэж хойр урдаа гарахыг яриад байгаа. Би тэгэж ойлгож байгаа. Энэ багц чи өөрөө ойлгоод байгаа юм шиг. Сэн чи энэ талынхаа нөгөө юм дээр аяа байхгүй шүү. Хүмүүсийг амар унагдаг тийм. Тийм юм байх боломжтой гэдэг нэг юм яриад. Тэр яг хөөрөв. Дараас нь оо би хөөрөж яриаг уу. Би хоёр одоо сая хойр урдаа орно гэж юм ёстой яриаг. No, ярьсаа. Нөгөө тийм репитиг тавьчих юм. Би яг ингэж шууд уу. Тийм, зачилстаа бас. Ооцаа. Энийг яг тавьчих гоё гоё биш харагдав. Бус бомо засаагүй. Ямар баа. Юу баа гэж бартгий. Оо, бас бартгий. Яг үгүй. Нөгөө самдрын баа хоолоо орсгоод идэг болохоор гэж тээ. Өтөч юм байна, өтөч юм байна юм яаж байгаа штэ. Йой. Сэлитэн энэ сахилахгүй. Чи тэгээ бурхны амралтад орохдоо яг энийг яриад явах хэрэгтэй. Би шууд дарагдчихсан. Самдрын баа. Хоолоо орсгоод идэг болохоор яг наадах маадах яриас чөлөөд. Явах хэрэгтэй байхгүй тий. Тэр самдрын бааг эцээр байгаа дөөдсөн. Амсаар байгаа тоо. Төвөөр дахин боож амтын шиг мэдээд байгаа юм байна. Төв чи таал маач ярас ари. Уцчид хүрхээрөө. Хамгийн ари яадны байгаа хүн. Хүрх ярьдаг. Өөр хоолоор яриад байгаа шүү чи яг. Юу ойр төв бид чинь юусаа яаж мессен дээр гарахгүй тоглох юм. Салцсан юм байна. Энэ уулзсан юм. Өөр хоолоор ярьчих та гэж. Ойр тараагүй хүмүүс харж байна бас тийм ээ. Би гэрээсээ гоё хайлт хийгээд аваад ирсэн. Аа. Гэрээ хийгээд. Нэр марцсан. Чинхэн гэрээсээ гэж шүү дээ. Чинхэн гэрээсээ. Энэ хайрын өдөр юм чи. Хин хиний крашлдаг уу? Крашаа. Тий, би энийгээ биш.
Аа, тэг тийм краш уу байгаш гоо дуртач үчигч юм үчигч тий. Ер нь краш гэж юу юм? Үчигч хайрлаж явдаг хүн юм. Тийм хайрлаж дэмждэг хүн юм уу юм тий. Аа, тий ер нь. Гэхдээ бидний үед бол нэг краш гэж маш их байсан юм шиг. Тий бидний үед хандаж байж байсан. Шив ариус үчигч шүтэн гэх юм аа тий. Тий. Аа, тийм юм шүү. Шүтэн гэсэн үг шүү краш. Тий одоо зүуд мүүдэнд наардаг тий. Одооний үеч бол краш өөр байгаа юм байна шүү. Ингээд би тэрийг Yern ireedüüd öörin bolgondo gisnege crash gadagh chgan te. Zaan öörin bolgondo gish zuguur l öörin badra. Shaalag taandorad nugo bavamjit khum gej badaa. Yamar khum bavamjit. Bavamjit gitch badaa. Yoge tir nugo iim im shig baina. Crash gekher bi bol ingej oilgod baina shtu. Inged khairlj jaga. Tiim uu. Bas kharj yavj jaga. Shutj jaga. Tgeel odo inged Айгу олон юм л байх шиг байна шүү, тэ. Тэр нь одоо хин бич хэлвэл тэнкэр гэх. Миний хувьд одоо яг эсрэг үүсэх. Хаа холын л хүүе. Хаа олон юм гэж одоо. Оор бүр нилээ хол болоос хэлээ. Тэр нь агсан тийм ээ. Хизээ ч амьдралдаа уулзаж болохоор тийм үн хэлэхгүй болов уул магад том болоод нь шүү. Юу нэг тийм краш бол солигдоод солигдоод явчихсан шүү. Аа тийм. Краш, краш хоёр юу солигдож байгаа. Ямар утга юм бэ? Юу нэг краш их дулаан краш л байж байна. Яа. Яа. Яа, айд орж исэн юм байна юу яа? Хойлоо ихтэй. Хайл мгнаас амсан. Энэ сэлийг өөрөө хийсэн. Нэр яг өөрөө хийсэн. Яг өөрөө хийсэн би. За нэр юу? Яг амслаа шүү. Герман үзэмтэй шүү. Аа тийм сүртэй тийм. Герман үзэмтэй хэлсэн. Сэлий чи юу гэнэ? Бам бам. Бам жид гэнэ. Тийж ярьж болох юм уу? Ястаа. Ноо хамаагүй. Ястаа. Миний хүний чи хажууд ер нь юу ч хамаагүй юм. Хоёр бас телевизэн нэвтрүүлэг төрлөгч чараагүй бас. Тэгээ хоёр маань хоёрыг өөр хайр нэстэй амар баяр тийм. Таста хоёр нэвтрүүлэг. Ажилтаа боллоо гэдэг. Таста ажилтаа боллоо. Гэвч карантин хийлэгдэад байжсэн чи гинт ажилтаа боллоо. 21 оны анхны нэвтрүүлэг гэж яасан хоёрыг ба тийм. Стагай. Баярлалаа хүлцээсэн. Хоёр ч одоо хэдэн хүүхэдтэй вэ? 3. 3. За зөвшөө хүүхэдтэй болох уу нэмч? Оо тэгэл өөрөө татах юм яах гээ. Таны араад яаж чинь. Хайлт мөн эс гоё юм байна. Нэрээс хэлээг өөрөө хэлсэн үү те? Тий. Өөрөө хэлсэн мөн. Чи одоо яаж итгэдэггүй юм би одоо нэг хийх юм хийх юм юм шиг харагдаад байна те. За ямар гоё юм бэ? Яг чи өөрөө хэлсэн үү? Тэгвэл тийм ээ. Нүдтэй хийгээд би өөрөө л хийгээд хэлсэн сар. Сараа хэлдэг. Сайн монтаж орцсон уу юм? Эннээс хийгээрэй те. Тэр нь би. Хай нэмэнд итгэж чинь юм байна. Мараа яаж итгэж чинь. Гэхдээ ер нь бол наадах чинь гоё. Би гэртээ жинхэнэ гэртээ бас авцсан. Тэ. Наа. Тэгэхээр чи яг хэлчихв юм бэ? Жинхэнэ гэртээ гэж яриа. Хурамч гэртээ гэж яриа. Хоёулаа хараа эндээс гараад чи. Энэ онголгүй байна. Жинхэнэ гэртээ гэж нэг очиж байгаа. Энийг аваад очиж. Дайрт бэлгэлсэн нэг байсан. Унах гэж нэг үгүй гайгүй. Энэ хоёр өтөрийн жинхэнэ гэрт бэлэг өгнө гинэ. Тэмкэ утсаа утсуунала. Айгүй хоо. Яг үзүүр дээр. Наач угаасаа сойлох болчоо л. Энэс хийх юм уу? Тэнс хийрнэс. Тэн зүгээр тэгж идэж болно л. Яа, тэ нөгөө давс перц баг хийсэн байгаа байхгүй. Тэгээ та нар өөрсдөө амтлаад хийж бол. Зон зонд шишигдсэн амт хаар дэс. Дэ хамгийн сайн сонгорой. Мистер Рико органик. Монголын хамгийн анхны бүрэн барааны онлайн дэлгүүр. Ширхэг бараагч хөргөлөд аваарай. Хямдралын зөвлөлийг scan me. E-mart mall цэгэмэн. Зон зонд шишигдсэн амт хаар дэс. Шаргалтай айлын амар амгалан гал голомт Aqua Villa.
амчин удаг ногоо жимс Кагуми. Зон зонд шишигцэн амт хардэс. Монголын хамгийн анхны бүрэн барааны онлайн дэлгүүр ширхэг бараагч хөргүүлээд байна. Ямдралын бүтээлхийг скан ми. E-Mart Mall зэг эмэн. Бүр зочноор аяга угаалгаал оо. Юугаа хундгаа бүр угаагаа зогсчлоо. Угаагаад мушгаа, угаагаад мушгаа бас дахиад угаа. Амтарч ажиллаа шүү. Юу чи энэ хоёрыг хэрэггүй гэж? Сэлли, сэлли энэ хоёрын гэрт нэг угаагаад мушгаад. Манай хоёр ингээд лайв хийгээд амар олон газар явдчих тээ бас тээ хоол мол идэл. Тий. Хиний хоол гой амттай байваа. Үгүй л гой. Өөрөө шүү. Сонтоо дэж чиний хаасаа хариулъя. Яанаа. За. Сайн хооллоо. За сайн хооллоо. Сайн хооллоо. За хоолн дээрээ сайхан. Энэ одоо бичээл л байгаа юм. Бичээл л байгаа. Сайн юм угааж ах таа. Зочнороо юм угааж ах бичээл байгаа юм. За хоолн дээрээ сайхан. Сэлигийн сонгосон. Rose wine. Rose wine гэдэг энэ австралийн нөгөө би зөв уншиж гинөө хард дис гэдэг. Тийм. Тэр нугасаа хард дис. Хард усгүй. За би нэмэн нэг одоо зөв хийхгүй илгийн юм болно шүү дээ тас. Дүүргээл. Гай мэс чинь. Пиццага та хоёр маань яаж амтлаа? Пиццага ийм мартаас авсан. Аа. Шин өнний илж байна. Манайх тас амтлаж ажиллаж байгаа. Бас сэтгэлд өвчнө үү гэж. За. За ингээд энэ нь очиод хаалтын хамгаан. За гэрээ хийх зайхгүй. За би гэрээ эзнэрээ хүлээ дараа нь зочилж ирснээрээ темка хэлдэ тий. За гэрээ эзнэрээ энэ аюултай муухай өвчин утан удахгүй яг жинкнээсээ бүр ор сургаггүй алга болж Монгол болон дэлхийн нийтээрээ инх амглан ажин түжин сайхан амьдрахын үлзий дэмбрэлтэй өрөөлийг өөдөд нь өргөн дэвшүүлж дараагийнхаа амдганы үг хэлэх гэж байгаа хүнд шилжүүл яа. Тэр үрөөл бацаах ашгалт бай. Хари баярын яа тавстаа. Аа гэрээс ингээ гүйтд юм яриулдгуу. Дондор нэгэд хитэ алдах алдах юм байна. Хай дээр зүрч. Одоо ер нь салай салай. Хамаг зүрх зүрх. Баян дэний баярын чиг зүрх зүрх. Тэгээд хоолой амтлаач ээ. Хоолой амтлаа амсыг. Аль маниус багвахын эргсаар нь штэ тийм штэ. За эртнийх штэ тий. Бас нэг юм багвах. Хүн чинь нэг багаса бүр нэг багаса. Өөр багас нэг олцсон байхгүй юу? Хар нэлхээс. Өөр хар нэлхээс од болсон. Тэнгүүд эртний юм шиг санагдаа. Бараг уухиндаа гэсэн их чинь штэ. Тий штэ. Намаг даагаар дээр хар бандаж дээр хэлсэн дээр сууж ахтал эргсаар нь гэхээр. Анаш та үсэлдэл л байж байна. Нарын солонго темко хоёр гэсэн их жоохноос ер нь олны танил болсон шүү тийм. Харин их жоохноос олон танилцах дими юм байна. Дими юу? Хүмүүс их гэж бодоод дими. Хэд одоо ингэж их чи ахаа л гээд байгаа юм шүү. Тийм. Одоо нэг ийм юмараа айгүй хэмтэрдэг шүү. Бид чинь нөгөө энэ тийм жаван нэг одоо ресторан ч юм уу ороо тийм. Кейк мэкэн дээр байгаа юм дээр очоод ахаа. Ячимачи тийм захиалж байхалж байгаа л их ч ахаа ч юм уу тийм зам ам дээр сагдамаадас зогсоо. Замын цагдаа дээр явна гэж ихэндээ замын цагдаа явуулчихлаа гэсэн. Ахаа явуулчихлаа гэсэн. Одоо одоо мэд явуулчихлаа. Та одоо мэдээ. Замаараа сэлгийн шарсан цагаас бол үнэхээр гоё энэ гоё. Гоё амттай болсон байна. За баярлалаа. Энд тэгээд ингэ амтлсан байсан юм уу? Өөр амтлсан юм уу? Би өөр амтлсан сайн. Одоо энэ зүгээр хөлдөө завсах. Манай эрикогоор будаан дээр асах юм бол гоё шүү. Энэ систем бол надад манай гэрте яг байгаа. Би ингээ будаа болгон дээр сайхан. Надад манайд байгаа гэх юм. Би одоо нго манай танаа гэж хэл яг уучраа болохгүй байхгүй. Гоё гоё. Гоё юм. Энд ч бас гоё юм шинээр. Энэс аваа аль хариг таа ямар юм. Гэж утга юм. Систем юм. Яаний өсөлтгүй хамгийн органик өсөлтрэйко. Эрико юм тийм. Гол нь нөгөө органик гэдгээрээ таргалуулахгүй. Би гуанзанд хэлцээр ажиллахчихгүй юу? Сэрэгээр ясаар гоё. Саксны секц. Нарийн бовны кекс тий. Тэгээ өнөөдөр хайрын баяр телевиз үзэж байгаа зөндөө олон хосууд байгаа шүү. Тэднэрт та хоёрын одоо гэр бүлдээ баримталч явдаг гоё үг нь ямар үг вэ? Одоо жишээлбэл зөв үе бол зөөлөн замбуул энэ төрөл хүмүүс тэгдэг шүү тий. Та хоёр болохоор яг гэртээ ямар үгийг баримталч? Хайраа байна. Хайраа байна гэж яахгүй байх тий. Хайрын тухай ярих бодлоо. Чи ямар үг баримталдаг шүү?
митингүү. Арай би бас энэ хоёрт санал нэг байна. Миний хайр ямар үг баримт. Надад тас асуулт байна гэж. Хэдингийн үг бас гоё байгаа шүү, тийм. Хоёр маань сүүлдүүд ямар үг баримтлаа. Хоёрт одоо сүүлдүүд нэг айхтар үг бол байна. Үйлдэл баримтлаа. Үйлдэл баримтлаа. Тэгвэл яг битүүч нэг ийм зүгээр юм алтан зарчимтай шүү дээ нөгөө. Гэрээ хийгээгүй ч гэсэн битүүч нь хамтран амьдарч байгаа аав ээж хоёр байхгүй. Тэгэхээр тэгээ нөгөө хосоод идэх утгаараа яг энэ амьдралын нөгөө янз бүрийн тохиолж байгаа бүх зүйлүүдээ гоё. Өөр хариуцлага шүү дээ. Тэгээ давж хамтдаа давн туулж тэгээд эцэг их болсон өөр хариуцлага маш сайн биелүүлэхийн төлөө л хамтдаа ажиллаж хөдөлмөрлөө хүүхдүүдийнхээ төлөө л явж байгаа нэг юм аав ээж шүү дээ. Нэг гэр бүл те. Яг тэр ямар ч саасан дээр бууж гар үсэг зураагууч гэсэн тийм нөгөө бичгтэйгөө хуулийн дагуу хоёулаа амьдэрч байгаа. Тийм л юм баримтч байлаа. Өнөөдөр Сэлийн энэ асууж байгаа юмнууд бас их амар байгаа. Түрүү машин тавьжсэн нь тэгж штт. Нөгөө завхлан байсгалын хоёрын дуулаад байдаг. Өдрийн хайр гэдэг. Өдрийн хайраа гэдэг энэ дунд дээр чиний байлсуур ямар байна? Би бас байлсуур баримтцааг байгаа. Тэгээ би жоохон гайхчихсан аа би надад тийч бас байр суурь гүйл байлаа. Гэтэ ер нь гэр бүл бат бөх одоо байхад яг юу хэрэгтэй? Одоо нэтгэл хэрэгтэй юм уу? Эсвэл яг юунд тогтох уу? Хайр, хүндлэл, уучлал, тэгээ халамж. Угаасаа өрөөсөн дугуйгаа олсон бол жаргалтай гэж орогд бий дүү байгаа шүү дээ. Тэгэх юм шүү. Өрөөсөн дугуйгаа бол өнхөр явчих шүү дээ. Тэгээ нэгэл би нэг зурд авчих гэдэг бол хайлаа. Зурд авахгүй юм. Тэгэл зургтгүй юм. Аа. Яг 1 2 3 4 камер авах. Нэгний цараа зурд болох уу? Хамтран ажиллагч Уудаг ногоо жимс Кагуми. Хамтран ажиллагч бидний жаргалтай мөчүүдийг хамтдаа хуваалцах Рафаэло. Хамтран ажиллагч Хардис. 100-100 шигшигдсэн амт. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч илүү чанарыг илүү хямдар Имарт. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Мистер Эко Органик. Та гэр бүлдээ хамгийн сайныг сонгорой. Хамтран ажиллагч байгалийн эд шидийг таны гоо сайханд Natural Republic. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Ад жиргалтай айлын амар амгалан гал голомт Aqua Villa. За одоо чи чинь нэг юм шинэ маск гаргаад ирсэн. Хөрхөн. За. Томсон баглаа. За. За маскд нь хурцлээ зүгээр. Зүгээр. Эндээсээ ингээд гахгүй. За алий. За маск зүүч. Эхлээд ундаа унаа бас. Ямар ундаа уух вэ? Кагомига. Кагомич кагом л да. Кагоми дотор ямар нэ? Төрөл бүрийн авидраа. Тэмка усан үзм уух уу? Оо тэгэл та би ч усан үзм. Ирэх үн сан. Өөр юуних байна? Өөр алимних байна. За алимних нь авъя. За алимних им хүн сан. За. За дуучин хүн сан усан үзм. За ингээд сэтгүүлч хүн сан. За им дүрм танилцуулъя. Урд нь лаа тавьсан байгаа. Мэдээ шагналын сан бол өндөр. Шагналын сан бол энд байна. Хагомын байна гэж. Шууд баригдал. Ээлж ээлжээрээ 10 секунд. 10 секундын дотор гурвалангийн унтраас нь ялгч болно. Тэрвээ гурвалангийн унтраа чадахгүй бол хоёрыг унтраас нь ялгч болно. Хоёрыг чадахгүй бол нёгийг унтраас нь ялгч. Нёгийг унтраас нь ялгч. Нёгийг ч унтрахгүй бол нёгийг ч унтрахгүй бол дөрөвлөө ялгч болно. Хагамыг хаваач. Гурван хоёр маск санс үлээхгүй шүү дээ. Үлээх үзейггүй. Ер нь маскгүй бол хинч үлээгэл унтраан л та. Гол нь энэ чинь нөгөө байнга маска зүүж ягараа ямар давхар хамгаалалттай ингээд. Хуучин хүлээх. Ер нь маск ингэж хамгаалдаг юм биш үү гэдгийг харагдчих. Ээ бас давхар тийм зориг уулын би агуулад байгаа. Тэгэхээр та нар чинь. Гэхдээ бидний амьс уушиг амьсаа үнтерэ лаг бол бас энийг яаж болоход юм бэ? Лаг байгаад ч чадахгүй. Кичнэж ойртож болно. Кичнэж ойртож болно шүү. 3 2 1 явсаа. Хөөхөн хүчтэй шүү. 10 секунд дотор тий. Нэг удаас. Цаг дуусаа. Хоёр удаас.
카메라. 제가 지금 키네세요. 제. 자기 자가. 제가 지금 키네세요. 이제 쇼 눈 하나. 자, 제가 이제 어떤 맛이세요? 너 어화 탁치 나라. 하나님. 자, 고로 화일 넥 역사. 무슨 쇼? 무슨 쇼? 어떻게 됐어? 더스나 자라. 흐지근을 띄었다. 지 흐지근을 해 뭐. 지 비터일. 자, 허일 임기대. 허일 임기대 너. 지. 자, 또 요가 날씬 다 찾아 너. 자, 이제 나가서 좋아. 오! 이거 다 아무렇게 해, 돼? 아, 지우스. 오, 지비트. 저파랬다 했지. 자막이가 하얀 거 알아주는 거 띵기드고. 하라 나 죽다. 사장님. 아이. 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 자, 데밀. 이치 봤다. 울리게 데밀고 보시는 그때 때. 때는 울리게. 울리게 눈치. 울리게 눈치. 울리게 눈치. 어때 밀리? 맞고 맨. 스톤 들고. 오. 힐링 힐링. 보시 밀리티 사이 야물 거. 힐링 힐링 때려 같이. 힐링 힐링 때려. 나서 와서 와서 소리 내나. 아, 힐링. 아유, 붙이 때 되게. 아, 나 이거 때 되게. 누구야 이거? 힐링 잡는 거야. 이거 하고. 여드죠. 뭐지? 민들 때는 어땠어요? 이름이 찾고 왔어. 자. 어떤 연바 어떻게 뭐? 이 말하고 말해. 이 어디지? 이 나도 저 오래 자 커다 어디지? 약식 비 왔어. 약식 비 왔어. 야, 땡땡땡. 이 오래 식 미친 거. 아니 다른 거면 이게 일찍 부르기로 들어간 반? 네, 맞다. 자, 맞다. 마나미. 근데 약식이 오가서 니기 되죠. 이게 진짜 무슨 니기 되죠. 네. 마스크 쓰는 것 때문에. 어떻게 쓰지? 네. 자, 절정만 위해서 또 마스크 두지 않아 무슨 일이지? 만약에 우리 누구에서 사한 도도래, 만약에 우리 누구에서 사한 허수다 도르고 체크치. 자, 하림 바이린 쓴데. 다 타이르 만이 그렇게 돼. 그 타이. 아, 비트를 흔들어. 비트를. 아니다. 야, 그래. 야, 그래. 한 년 전. 나 북산 그리고 또 이쪽 우크르 사람 먹는 거 있어요. 자. 아무튼 고르고 내 동거도 흐뿌이 알라그들의 희우인 가도 춘슈대코 아르디인도가 세연바 야 춘슈 링크슈 알았어 오시마 와이스 아름대로 도베도 부데레도 고갈군이 생 국정시기 거치던 다 바일다. 아, 이거 진짜 대단하다. 아, 해셔리 거의도 성공. 아, 되네. 자, 미니도 오늘 어때? 아무래도 더 좋았어. 아이고 봐. 아, 만나가 이게 길 보드로 미크만 해줬다. 봤어. 이게 함락 되지 싶다. 야마라. 자가요. 그거는 야, 야스 무슨 오글치. 한 사람 맞다. 연예인 가서 세계 한번 소름 봐 보고 싶어. 네네네. 네. 100 100 ширшигцэн амт хаар дэс.
Жэжүү арлын ногоон нимх нь ердийн нимгнээс илүү витамин С агуулдаг. 24 цагийн турш гаргаж авсан 79.9% Жэжүү ногоон нимгний орц найрлагатай витапеер цэсэр өмнө 2-7 хоногийн дараа нүсөө толбыг бүдгэрүүлж арсыг цайруулна. Байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Монголын хамгийн анхны бүрэн барааны онлайн дэлгүүр ширхэг бараагч хөргөлөг аваарай. Хямдралын зөвлөлийг Scan Me. E-Mart Mall Цэгэмэн. Зон зонд шишигцэн амт Hardes. Та гэр бүлдээ хамгийн сайн сонгорой. Мистер Рико органик. Зон зонд шишигцэн амт Hardes. Сайхан цагаан сар болж байна. Гэр бүлэрээ ингэ нэг ийш тийш золохгүй явж байгаа учраас энэ ханийн жаргал гэдэг дууг сонголоо. Бас халин бас зурдараа бас ийм дуу сонсоод тийм. За гой дуудлаа. Хайр бэ найгаста хайр гүнхий дэлхан та Асуу мөн сүгдөөс үний чэргийнэ хайга Ас чарад би дотна хайр хүшнэ чи Хамгаа мага хайр мчи сонсо Эхтэй бүжгийг хийж чаддаг бол босоо самармаар л байна. Хайртай шүү. За, хайртай шүү. За, хоёрыг харъя. Биний нөгөө хамтлагч найз удаа бас нэг юм хайртай.
шүү. Бас тэр угаасаа гэгээ арийн баяр гэсэн мэдээж ихтэн нүдэд сууж байгаа тийм. Тэгээ викс ихнэртэй бас энэ үгчээ тийм. Одоо тийм. Хүү охин хоёрыг минь гаргаж гисэн. Би ер нь зургатаа тэгж хийж байгаа. Тийм шүү. За өнөөдөр өстой өстой янз бүр өнгөрөөж ин доо. Тэгээд хоёр найзтай бэлэг өгье. За сонгосон дарсаа та бэлгэл нөө темкадаг бэлгэлч хэлээд. Би тийм хайрын баярын өдөр уулзсан тийм чи үгээлээ. Хайрын баяр уулзсан би солонгод бас үнэнч вэн чин шүү. Гоё дөрүүдий чин хайрч хүндэрж явдсан шүү гэж хэлээд бэлгэ гаргалаа. За их баярлаа. Манай энэ шоколад. Манай энэ шоколад ер нь бол үе үеийн бүсгүүчүүдийн амтлахын идэх дуртай таван бүгд группийн одоо онцлог бүтээгдэхүүний нэг Рафаэло. Аа юу л агнал байл тий. За энэ болохоор өнөөдөр бид нар нөгөө загсан дээрээ уусан нөгөө гоё роуз сарны дарсыг бас бэлгэлээ. 21 онд та хоёрын маань ажил үйлс бүхэл зүйл бас мас их гоё байх болтугай. Энэ дарс шиг гоё ингэж тунгалаг байх болтугай гэж. Баярлаа. Тэгээд танаа энэ хөө хийж байгаа бас контент тий. Жишээ олон гоё зочин урьж оролцуулсан олон гоё үзэгчдэд нэг орой бас сайхан оюуны цэнгэл хөтлүүлсэн үзэгчдийн үзэх дуртай контент болох болтугай гэж мараг хэлээс хэсэг ирэж байна. Аа баярлалаа. Баярлалаа. Сайхан баярлаарэ. Үчиг сайхан өнгөрүүлээрэ. Өнөөдөр одоо урт хойноо сайхан оролцоорэ. За тэгээд нөгөө чинь болон заавал тавьчих. Тэгээд чинь яаж хийх вэ? Бид нөгөө карапита. Эе сал. Тэгээд дараа дарсаа ууж дуусгах уу? Дахиад дарсаа уух уу? Гүүг. Гүүг. Шагдлага фото хүмүүс тийм зүйлс хийхгүй байна. Хүмүүс мэдээ хийсэн аа. Сайн баярлалаа. Гэхдээ үргэлжлээсэн их баярлалаа. Сэрний юм нь хоол нь хамтдаа байлаа. Тэ сайхан байлаа. Тэ сайхан өнгөрүүлээ. Гэрийнхэн дотор талаар явж үзье гэсэн нэг хүлээсэн юм тийм. Үзье гандаараа явж үзье. Араа дахиад тогтоо ирээ. Ийм цаг ирэхээр Тэ. За караокеди аасан давалцсан. За сайхан хамтгаараа. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Тэгээд та яа юу хоол хаан бууд хүлээлээ. Танаа нэг ирээ заа ёо. Айл бол бууд та нэг. Хараг хогоо янзлаад доо тий. Тэгээрээ. Окей. За баярлалаа. За баярлалаа. Йоо, өнөөдөртөө сайхан байлаа шүү дээ. Нүнд нь ялх. Хоол унт хийгээ, зочид хүлээ тохиолч нэг бас жоохон ядрах шүү дээ мэлтэн. Найд энэ чамд хайр үйлээр ярьчих уу? Яг нэг шинэ үйлээр үү? Танаа өөрөөр нэг орой шүү дээ. Яг нэг ч яах вэ? Нэг шөнийн үйлээр, нэг хэн шөнийн ганц шинэ биш. Нэг цагийн үйлээр ярьж байгаа. За орооцчих. За, засалтай байна. Засалтай билэн байж идэг юм аа. Загаа сонслоо л та ямар ч юм. Үгүй үгүй. Гэби март мар бай. Стайл намаг дуулга шахта. Шахта. Дуулах шахта. Дуулах. Би одоо ингэ гинт дуулж юм болохоор чай аягүй юу аа? Дуулах шахта. Шахта. Шахта да дуулах. Тэг би дуу муу жоохон. Аа. Нэг үтгсэн шүү дээ. Тэр ярьжсэн. Наад тийш шахуулчих юм шиг сайн ч үгүй толгүй байсан. Чи дуусахдаас үе би одоо гинт ингээд аа мэнэ. Чи. Сэр хайрли. Бит хаус үрл тижээлийн үйлдвэр. Та гэр бүлдээ хамгийн сайн сонгорой. Мистер Рико Органик. Гэр гэрээсээ учрын зологож гэр интернетээрээ
сайхан шинлээрээ. Цусны өвчлөлийг бууруулж, цусан дах сахарын хэмжээг тодорхойлон, бодисын солилцоог сайжруулснаар таныг сэргэлэн цогцоо болгоно. Үндэсний брэндтэй урт насалж, удаан жаргаарай. Давша, үндэсний брэнд.